Хэрвээ чи энэ дөрвөн өнцгтийн талбайг олж чадахвал ведига төр зөксөгөө талбайг нь олоорой. Харин би одоо пецхэн зөвлөгөө өгье. Тэгэхээр яах вэ гэхээр энэ дүрсээ талбайг нь хэлбэрхэн олж болох дүрснүүдэд хувааж болох юм. Ялангуяа нэгж талбайтай тор өөрөөр хэлбэл дөрвөлжин твэртрийнүүднүүд үүсгэсэн байгаад бид энэ дөрвөн өнцгтийн талбайг олох болно. Тэгэхээр би энэ тор өгөх зөнгөж үзье. Ада ууныг хамтдаа хийхийг оролдоё. За тэгэхээр бүгдээрээ энэ дүрсээ хуваая. Гэхдээ хуваахад гарах аль ч дүрснүүдийн ховт химжээс нь химчэд маш хэлбрхан байхаар хуваана. За энэ цэгээс эхлэн хуваая. Гэхдээ миний хүсэж байгаа гол зүйл бол хуваагдсан эсгүүдийн химжээснүүд нь ямар нэг бүхэл та байвал зүгээр тийм үү. Тэгэхээр хуваалтаа энэ цэгээс эхэлье. За бүгдээрээ энийг харцагая. Би энж нэс эхлээд хөдлөн. Тэгэхээр энэ дот хэсэгт магадгүй гурлжин байгуулж болох юм шиг харагдаж байна. За энэ хүндлэн шугмыг дуустлан зурж болох ч ихтэй энэ тийм ч ашигтай биш. Яагаад гэвэл энд хагас нэгж үсгэх гээд байна. Энэ нэгж нь хагас байх нь угаасаа шууд нүдэнд харагдаж штэ тийм ээ. Магадгүй энэ нэгж нь хагас байх нь тохиромжгүй. Тэгэхээр үүний оронд хэрвээ би ийм гурвалжин байгуулвал ашигтай. Одоо би үүнийг яах вэ гэхээр за үүнийг ингэж дээш нь дээш нь зурвал үүсч байгаа гурвалжны хэмжээнууд нь хялбархан алдаж байна тийм үү? Та хэнд автахад би энд дуустал нураагүй. Яагаад гэвэл одоо би ингэж дуусчихвал бүхэл нэгж гаргаж чадахгүй болчихно. Тэгэхээр энэ гурвалжин ингэж зуръя. Тэгэхээр энэ хоёр гурвалжны хэмжээнүүд нь хоолоо маш хэлбрхнөр олддож байгааг анзаарч байгаах. Энэ бол 1 2 3 4 5 нэгж урттай бөгөөд өргөн нь 1 байна. Үний нэг хэмжээ нь 1 2 3 4 нэгж урттай бөгөөд өргөн нь 1 2 нэгж байна. Заа да тэгэхээр үүнийг хацгаая. Дөрөв өнцгтийн хөө бүх хэсгээг өмнөхи адилаар гурлж болох юм хаваа. Бидэнд үүн шиг өөр нэг гурлж ийнд байна. Тэгээд энэ өндрийг нь тааш нь болгоё. Эдгээр хэмжээнуудаар дөрөв өнцгтийн бүх хэмжээг авахдаа энгийн бас хялбархан боллоо. Энэ нь 5 болон 1 хэмжээтэй байна. Энэ нь 4 болон 2-1 жилттэй байна. Энэ нь 1 2 3 4 5 6 болон 1 2 1 жирттэй байна. Мөн энэ нь 1 болон 1 2 3 4 5 1 жирттэй байна. Ада тэгвэл эдгэрийн талбайг олохын тулд юу хийх вэ? Мэдээж бидэнд энд төвд тэгш өнцөгт үүссэн байна. За энэ гурвалжны урт нь 5 нэгж, өргөн нь 1 нэгж. Тэгэхээр түүний талбай нь 2-ын 1-ийг үржих нь 1 үржих нь 5 болно. За эсвэл өөрөөр 2-ын 1-ийг үржих нь 1 үржих нь 5 гэж үржиг тэмдгийг нь өөрөө илүү айлгомжтойгоор бичиж болно. За энэ нь 2-ийн 1-ийг үржих нь 5 буюу энэ нь 2.5 таа тэнцүү болно. Тэгэхээр энэ гурвулчны талбай 2.5 болж байна. Харин энэ гурвулчны хов 2-ийн 1-ийг үржих нь 4 үржих нь 2 буюу 2-ийг үржих нь 2 өөрөөр хэлбэл 4 болно. Энэ гурвулж бол 2-ийн 1-ийг үржих нь 2 үржих нь үржигн 6 гэхээр 6 гарна. Мөн дараагийн гурвулж нь 2-ийн 1-ийг үржих нь 1 үржих нь 1 2 3 4 5. Энэ нь өмнөхтэй адилхан тал байх 2.5 гарч ийн. Тэгээд эцэсд нь 3 болон 4 нэгж талтай тэгш өнцөгтөө. Тэгэхээр таанарч гисэн талбай нэгжиг нь тоолж болох байгааз. Тэгэхээр тэгш өнцөгтийн талбай нь 12 байна. За одоо бид нийт талбайг нь олохыг хүсвэл эдгээр талбайнуудыг нэмэх дэл болно. 2.5 дээр 2.5-ыг нэмээд 5, 4-ийг нэмээд 9 гарна. Тэгээд 6 гэхээр 15 12 г гэхэр 27 болно. Эндээс манай дөрвөн өнцөгтийн нийт талбай 27 байна.